Төрийн албаны зөвлөлийнх нэг хоёр юм дээр л анхаармаар байгаа юм. Гишүүч яриад байгаа нь анхны шатны ялангуяа сумын дангийн газарт чинь ажиллах хөнгүү болчлээ гэд. Би дээр танахаас нэг тоо авч үзсэн. Амьдралч яг тийм л байгаа юм. Бараг 800 гат хүн өөрийнхөө хүсэлтээр ажилласан чөлөөлөгдсөн. Бараг 300 гаруй хүн өөр ажиллаж хилцсэн. Ингээд 1100 гаруй хүн л магад одоо ингээд өөрийнхөө хүсэлтээр одоо ажилласан гарсан чөлөөлөгдсөн өөр ажил хилцсэн юм судалгаа байлаа шүү дээ. Энэ ч нөгөө анхан шатны нэгжид одоо ажиллаж байгаа төрийн захааны албаж хасчгаа төрийн албан агчдын цалин хөлс нэмгийн баталгаа ажиллаж амьдрах орчин нөхцөл боломж нь одоо муу учраас л ийм их одоо хөдөлгөөн байна л да. Тэгээ танахаас авсан тоогоор ч бараг л одоо 10-аад мянга хичнээн мянга 11 мянга ч хүүдээ нөхөн орон гарсан хөдөлгөөн байна. Тэг одоо оронд нь бас боловсруулч нөхөд томлох шаардлагатай гэсэн их том тоо байлаа шүү дээ. Тэгэхээр энэ төрийн захиргааны анхан шатанд ажиллаж байгаа төрийн албан агчдын ажиллах цалин хөлс нэмгийн баталгаатай холбоотой ялангуяа дээр нь ажиллаж амьдрах нөхцөл боломжтой холбоотой асуудал дээр нэлийн анхаарал тавь санал болсруу засгийн газар руу өдрөөр оруулах эрх нь байгаа шүү дээ. Тэр өрөөндөө жаахан л ажилламаар байгаа юм л та. Хоёр дахь асуудлын анхан шатны төрийн захиргааны анхан шатны нэгжтэй ажиллаж байгаа албан агчдын ажлын байрны оронтой яагаад нөхдөхгүй үнэхээр бас танаатай холбоотой юм байна. Тэр ажлын байрных нь тодорхойлтыг та нар мань жаахан хөнгөвчлөх тийм арга хэмжээ бодохгүй бол эндүү бас наривчилж авч үзээд байх шиг байна. Ажлын байрны тодорхойлолтоо шаардлага хангахгүй тухайлбал тухайн ажлын байрны шаардлагадах мэрэгжил гэхлээр хуучин ч одоо нөгөө ерөнхий мэрэгжлэр нь байгалийн шинжлэх ухаанч гэдэг юм уу нийгмийн шинжлэх ухаан гэдэг ерөнхий мэрэгжлэр нь тавиад ингээд ажлын байрны тодорхойлолт гаргаад шалгалт маалгалт аваад нөхцөл болсон шаардлага хангасан гэдэг нэгэ явдаг гэсэн. Одоо танахаас гаргасан тэр жором заавар чинь бас тэндүү хатуудаад яг л одоо нягтлан санхүүгийн хүн байх юм бол яг л одоо нягтлан хүн байх хэвээр. Санхүү эдийн засгийн ерөнхий одоо мэрэгчлээ хүн байж болохгүй. Нийгмийн ажилтнал гэсэн бол нийгмийн ажилтнал байх хэвээр. Энэ чинь бол суур нөгөө салбар чинь бол нийгмийн шинжлэх ухаан гэд аавч үздэг штэ. Тэгээ энэ өргөн утгаар нь тэр ажлын байрныхаа тодорхойлолт тэр ажлын байрныхаа шаардлаганд орж байгаа тэр мэрэгжлийн нөхцөл шаардлага дээр яг ерөнхий яахан тийм хөнгөвчлөх ерөнхийгээр нь одоо томьёолох гэдэг юм яахгүй бол хит бас нэг нэрэсэх гээд хит одоо их чангалах гээд дэндүү одоо бас хатуу зарчмаар барьж байгаа зүйл баг. Гэхдээ бас хитрхий бас тэгж нэривчлээд нарийн мэрэгжил яг тоочны мэрэгжил дээр заачглаа чинь наад дэш одоо очиддаг хүн байхгүй ингээд энэ сул орон тооч нөхөдөхгүй байгаа юм биш үү гэж би бол тэгж бодотох. А нэг одоо давуу тал нь та нар харин тэр нэг ажилласан жилийн шаардлага маардлага их тавьдаг байсан бол тэрийг юм бол жоохон хөнгөвчлөгийн хуулинд ч гэсэн сороож жоохон сулрчихвол гэж бодчих. Ийм юмнууд нь жоохон цааш тэний анхаармаар байна. Хоёр дахь бас нэг танаа анхаарах нэг юм энэ улс төр албамчлалтнууд ялангуяа сайт нар дээр төрийн захиргааны энэ төрийн нэрэмчийн дарга эднэр бас нөгөө ажлын байр өөртөө гаргадаг. Тэрэнд нэг юм бас жаахан эргэж харахгүй бол харин тэрийг жаахан бас жаахан жангадах тал руу танаж хармарах. Яг л одоо нөгөө хов хүнд одоо зориулсан ажлын байрны тодорхойлт хийгддэг хэвээрэл байгаад байгаа шиг байгаа юм да. Анхан шатанд болохоор хитрхи хатуудчихад дээд одоо төвшөндөө дунд дээд шатандаа болохоор жаахан нөгөө хүнд зориулгдсан ажлын байрны тодорхойлт хийгддэг нь яг хэвээрэл яваад байгаа шиг байгаа юм да. Тэгэхээр энийг нэг таавах нэг цаашдаа жаахан боловсронгуй болох хөнгөвчлөх ийм цаа өгөллөө.